Сайн байцгаана үзэгчдээ. За Мөнхтөрийн цаг нэвтрүүлгийг эхэлж байна. За бид энэ удаагийнхаа дугаард бас нэг судлаач, одоо Монголын нийгэмд бас судалгааны асуудал хийдэг нэг иргэнийг урьж оролцуулж байгаа. Энэ бол философич, эрх зүйч мэргэжилтэй Ц.Нарангэрэл. За ингээд энэ өдрийн мэндийг төвшүүлье. За тэр ярилцах сэдв бол бас өргөн үрдэ сэдв байгаа. Монголын нийгэмд өнөөдөр ямар асуудал тулгамдж байна вэ гэдэгт хүн болгон иргэн болгон бас магадгүй асуулт хайж түүндээ одоо асуулт тавьж түүндээ хариулт хайж байгаа ийм цаг үед бид амьдарч байгааг бол бас нэг хэлцдэг байх гэж бодож байна. Ингээд таны хувьд одоо Монголын нийгэм улс төрд хамгийн анхаарал татсан ямар асуудал байна вэ гэдэг дээр захиалж явуулахгүй. За өөрөө их зөв тодорхойллоо. Бид нар маш их тийм тулгамдсан асуудлууд олонтой шийдвэрлэх цаг мөчийн өмнө тулж ирээд байна л да. За Монгол улс 27 жил 90 оноос хойш шинэ хөгжлийн замаар хөгжих гэж оролдлоо. За энэ бүхнийхээ үр дүнд бид нар урд нь хийсэн бүтээсэн бий болгосон үйлдвэрүүдээ жишээлбэл устгалаа. Эдийн засгаа дөрвөлтүүллээ. Хүн амын өсөлт хөгжилт боловсролын тал дээр цалдаа гаргалаа. Нийтдээ нийгмийн бүхий салбарт одоо хямрал дампуурлууд үүслэе гэж хэлж болно. За ингээ харахаар ер нь одоо болж байгаа бүтэж байгаа салбар байна үгээр бас хэцүү. Бодит байдал маань, бодит тоон үзүүлэлтүүд маань энэ бүхнийг харуулж байна. За жишээд урдын 1970-аас 75 онд Монголын нэг өрх 7.8 хүүхэдтэй байсан байна. 70-аас 75 оны хооронд. Гэтэл 2000-аас 2007 оны хооронд Монголын хүн амын өсөлт нэг гэр бүлд 1.7 хүүхэдтэй болж буурсан байна. Энэ бол одоо Гиннесийн номонд орохоор одоо маш ийм огцом бууралт болж байгаа. Гэх мэтээр одоо жишээлбэл эдийн засгийн хувьд ч гэсэн муу ялгааг байхгүй. 360 гаруй үйлдвэр завуудад 110 мянган гаруй ажилч инженерүүд ажилладаг байсан. Гэтэл одоо өнөөдөр өнөөгийн байдлаар нөхцөл байдал ямар байгааг та бүхэн мэдж байна. Хоёлаа тэгтээ бас жаах эргэж харъя тэхүү. 27 жилиг биш та одоо ингээл ерөөсөө болоогүй байсан гэд бас ярих хэцүү юм санагдаад байгаа. Үнэхээр аж үйлдвэрчдийн хувьд гэдэг юм уу таны ярьсан тодорхой одоо юм болтол байна. Тэр энэ тал дээр ярий зүгээр учир зүггүй одоо энд одоо бид нар ингээд сүнцсэн гэдээ ярихад бас хэцүү бид нар л хийсэн олсон одоо амжилт олд бас маш их шүү дээ. Тий. Таныг бол одоо үүсэхгүй. За ерөнхийдөө бид нар бодит байдлыг юугаар дуганд өгөхөр тоон үзүүлэлтүүдээр болж өнгөрсөн одоо судалгааны ажилтнуудын хийдэг ажлууд ерөөс тоон дээр ажиллаж байгаа шүү дээ. Болно тий. Социологийн судалгаа нийгмийн бодит нөхцөл байдлыг тов тодорхой харуулдаг шинжилх ухаан. Шинжилх ухаан гэж юу гэлж байгаа нэхэр одоо эмх цэгцтэй төрөлцсөн мэдлэгийг шинжилх ухаан гэж. Гэтэл одоо манай төр маань бодлогогүй шинжилх ухаангүй явж ирлээ. Төрийг удирдна гэдэг ч гэсэн өөрөө шинжилх ухаан. Тий. 90% шинжилх ухаан, 10% ажил. Аж ахуй ажил байж шүү дээ. Төрийг удирдна. Гэтэл ерөнхийдөө бодлогогүй огт төлөвлөлтгүй, хяналтгүй баялаг үтээгч одоо юм бодлогогүй явж ирсний үр гайг бид нар амсаа сууж шүү дээ. Яг мэдээж бүгдийг нь харуулах хэцүү. Гэрэл гээгээтэй зүйл гаргаад ирвэл мэдээж бас биелдэ. Тэн тэр бүхнийг харуулах хэцүү. Гэхдээ бодит байдалтайгаа бид нар эвлэрээд хараа суугаад иж болохгүй. Бодит байдлыг бодитоор шүүмжлээд бодлого гаргаж ирээд бодлого шийдэл бодит ажил хийж энэ бол ажил байна тий. За би бол таны ярьж байгаа агуулгыг бас яг үндсэн утгаар нь ялангуяа үйлдвэржилт одоо жишээлбэл гэр бүл бол хүн болго ажил хийж сайн амьдрын шүү дээ. Ямар нэг юм бүтээж хийж тийм үү. Гэтэл энэ одоо алдагдчихаар ерөнхийдөө улс орны амьдрал шалгаагүй ингээд нэг тийм хиймэл одоо тийм үү нэг хоорондоо нэг 8 хийсэн гадна дотны юм худалдсан борлуулсан өөрөө юуж үйлдвэрлэдэггүй жоохон үйлдвэрсэн одоо хөдөө аж ахуй болон газрынхаа түгээдийг газрынхаа байлыг түүхээр нь гаргацдаг ийм л жоохон замбрааг уусчил болчлоо л доо. Тэгэхээр таны хэлээд 27 жилийн одоо засагдаагүй юмны нэг хэлбэр бол энэ хүмүүстэй тий аж үйлдвэрчил байх болсон юм л. Тий. Би дурдлаа 360 гаруй үйлдвэрүүд байгуулсан. 110 мянга гаруй ажилчтай бүхэл бүтэн ажилчдын хайран байлаа шүү дээ. Ерөнхийдөө 50-60-аад оноос 90 он хүртэл монголчуудын сэргэн мандалтын он жилүүд байсан. Тий. За яг ардчилсан хувьсгал гараад бүх зүйл
буруугаар иргсэн гэвэл бас хэцүү. Гэхдээ бид нар би хэлж байгаа 400 саяны тоо баримтуудаас авахуулаад эргүүлээ харах юм бол бид нар эдийн засгаа суурьаар нусцсан. Энэ 360 үйлдвэрээс одоо хэдэн ажиллаж байна, тийм ээ? Бид нар өөрсдөө хэдэн шинэ үйлдвэр байгуулсан бэлээ. Тийм. Одоо өвөг дээдс бид нарын их эзгийн байгуулж өгсөн тэр сайхан үйлдвэрүүдийг бид нар хүний дэйтэй авч явж чадж байгаа юм. Тийм. Гэх зэргийн асуудлууд гарна л да. Яг нь социализмын тийм. Социализмын үйлдвэрүүд бол сул талтай байсан л да. Тийм хамсрах шинжтэй төвхөн эдийг одоо хагас боловсруулдаг тийм ээ. Гэхдээ энэ бол үйлдвэр байсан. Ер нь социализм, капитализм гэж хатуу ангилгаа болоод удаж штэ ер нь. Философийн шинжилгээ ухаанд ерөнхийдөө бие биедээ ингэж уусах тийм ээ. Тийм зарчмаар нийгмийн хөгжил явагдах хэрэгтэй гэсэн тийм онолууд байдаг. Жишээ нь хятадыг харах. Хятад бол ерөөсөө уусгаал оруулчихж шít. Өөрсдийн бүтээсэн бие бол ямар нийгмийн үйлдвэрхээс илүү зүгээр үйлдвэрлэх ерөөсөө тэр эдийн засгийн онол байна шүү дээ тий. Муур хар байна уу цагаан байна уу хамаахгүй. Хамгийн гол нь хулганд барих хэрэгтэй гэж. Тэр үний хэлсэн тэр онолоор яваад энэ хятадууд бол маш чухал эдийн засгийн загвар гаргаж ирлээ шүү дээ. Гол үндэсний аюулгүй байдалтай холбоотой эрчим хүч тийм ээ. Нийтийн тээвэр гэх мэт одоо энэ чухал салбаруудаа төрийнхөө мэдэлд авч үлдээд үлдсэн жижиг үйлдвэрлэл тийм ээ. Одоо нийтийн хоолч гэдэг юм уу. Тэр салбаруудаа хувийн сектортэй шилжүүлж. За та хоёр маш чухал асуулт ярьж байна. Яг одоо бид нар бас өмнөх нэвтрүүлэг дээр ч ярьсан олон мянган залуус гадагшаагаараа явцсан тийм ээ. Үйлдвэрийн салбар байхгүй. Тэгээ одоо нэг арилжааны шинжтэй юм улс боллоо. Төвхийдээ төгөр гаргадаг. Гэтэл Монгол улс бүгдийг үйлдвэрлэж чадахгүй энэ бас боломжгүй тийм. Тийм шаардлага байхгүй. Ер нь дэлхийн нийт бол одоо аж үйлдвэрчлэлтийн 4-р хувьсгал, зарим ч бүр технологийн 6-р хувьсгал гэж ярьж байна. Ийм шат руу орчлоо шүү дээ. Бид нар хэтэл одоо хэддүгээр шатанда явахыг хэлэхэд хэцүү байна. Ерөнхийдөө аж үйлдвэрчлэлт байхгүй. Бид нар жишээлбэл Эрдэнэт үйлдвэр. Эрдэнэт үйлдвэрийг бид нар төгс үйлдвэр болгоод энийг Монголын хөгжлийн одоо шилдэг загвар болох боломжтой байсан. Гэтэл одоо сөнөөж штэ. Энийг одоо 10 хэдэн жил ярьсан, баг 20 жил ярьсан. Засгийн үйлдвэртэй болъё гэж тийм. Тийм, засаглуулах үйлдвэр баг засгийн газар болгон ярьдаг. Нэвт боловсруулах үйлдвэр барья гэдээ ярьдаг. Ерөнхийдөө уул уурхайн хөгжлийн одоо манай хамгийн шилдэг загвар бол энэ Эрдэнэт үйлдвэр байна. 51% төрд, 49% нь одоо хөрөнгө оруулагчид, хувийн нийлүүлэгчдэд байх боломжтой. Гэтэл одоо сүүлийн үед өрнөж байгаа байдлуудыг харахад одоо 51% нь хүртэл одоо барьцаан тавьсан байх чинь. Тэгээ нэргэн шийдэгдэг үйлдвэрлэл явж шít. Монголын төр хохирсоор. Тийм 49% гэхэд бас маргаантай. Одоо энэ жил татвар төлөх юм уу тийм байдалтай явж шít. Гэтэл Монголыг одоо бид нар сайлын үнэ гэж хэлдэг байсан. Монголын эдийн засгийг бүрдүүлдэг. Эдийн засгийн хам гол орлогыг оруулдаг салбар үйлдвэр бол Эрдэнэт үйлдвэр байлаа шүү дээ. Тийм. Яг зүгээр орчин цагны одоо бид нар өнөөгийн өндөрлөгөөс харахаар социализмыг одоо янз бүрийн муучлах тийм ээ. Тийм энэ зүрийн хэлбэрүүд гардаг л та. Тэр үед мэдээж аж ахуйн удирдах асуудал дээр янз бүрийн асуудлууд тулгарч ирсэн. Буруу хандлагуудаар хөгжиж исэн тийм талууд бай. Гэтэ тэр зөв загвараа бид нар улам төгс төлөвлөжүүлээд сайжруулалт авах байсан байхгүй юу? Тийм. Гэтэл бид нар яасан гэхээр ерөөсөө байсан бүтээсэн юмаа устгаад шинэ юм хийх гэж оролцсон. Тэгээд оронд нь шинжгүй хуучинчгүй одоо ийм замбраагүй нийгэм байгуулж сууж байна. Энэ юунаас хамаардаг вөхөр ерөнхийдөө төрийн суур онолгүй бодлогогүй явж ирснийг харгая. Тийм төрмийн нэгдүгürt одоо ямар ч төлөвлөлт таалга, хоёрдугаар хяналтын механизм харлага, гуравдугаар соён гэгэрүүлэх бодлого алга. Тийм гэх мэтэр бүх салбарт бодлогын төвшөнд алдаа гарч байгаа. Бодлого байхгүй учраас ийм их замбраагууд санамсргүй тоглолтын маягаар хөгжиж байгаа. За бид одоо гайхамшигтай одоо арчсан нийгэм байгуулж гин, арчсан сонгуул, тийм ажилөө, сонгуул, иргэний эрхчлөө, хилэмдэл эрхчлээг олон зүйл ярьдаг л да. Энэ мэдээж давуу тал байна. Гэтэ та хэлж төрийн бодлого байхгүй гэж чинь төр нэг залгам чанар байхгүй тийм үү? Одоо хоёр намал хоорондоо ингээл нэг нь гарахаар нөгөөтгөө 100% өгөөсгөл нөгөөтгөө цоош нарыг хэлдэг. Бас тоглоом биш шүү дээ тий. Төрийн хараа цаг байлга. Тэгээд энийг засахын тулд яах хэрэгтэй вэ? Тий. Хуулийн өөрчлөлт үү эсвэл одоо юу яах хэрэгтэй юм? За тийм. Бид одоо атоо зүйн зүгээс 3 хувьсгал гэж ярьдаг. Атоо зүйч таавал ард түмний онц зөвлөлийн гүйц захирал тийм. Хизээ байгууллагад жоохон тодорхойлъё. Ард түмний онц зөвлөж хизээ байгууллагдлаа. За энэ 17 оны 1 сарын 18 байгуулагдсан тийм үү? Одоо 1 жил болох гэж байна. Анхны үндсэн зорилго бол офшорчтой эсрэг тэмцэх. Тийм. За энэ 27 жилийн түүхэнд бол Монголын байгалийн баялаг. За
газрын 8-ны мөнгө, тендерийн мөнгө гэх зэргийн мөнгө бол офшорт очиж хулгайлагдаж. Одоо гадагш нь мөнгө гаргаж нуусан байна. Тий, офшор данс. За офшор данс гэдэгтээ бол бид нар саяхан танилцлаа шүү дээ. Тэгээ монголчуудын хувьд бол шинэ ойлголт байсан. За судлаад үзсэн чинь ер нь бол 90 оноос ихтэй тийм асуудал байна. Офшорын асуудал, офшорчуд гэдээ одоо бид нар бүгдээр мэдж байгаа. Ерөнхийдөө дэлхийн нийтийн чиглэлийн хандлагыг харахад бол 2000-аад оны ихээс одоо энэ офшорт нуусан хар мөнгөний эсрэг дэлхийн нийтээр тэмцэж эхэлсэн байна. Ганцхан Монголч биш. Зөвхөн Монгол биш. Тий. Монголтой холбоотой асуудал бол одоо баяр цогтын данстай холбоотойгоор хөгжиж бид нар офшор гэдэг үгтэй танилцж байсан шүү дээ монголчууд нийтдээ. За бидний зүгээс бид бол 1 сарын 18-наас эхлээ бидний хийсэн гол зүйл бол нийгэмдээ энэ нийгмийн эдийн засгийн дампуурал, улс төрийн хямрал онш тавих гол зорилго байсан. Энэ оншийг бол тавигдсан гэж бодож байгаа. За Монголын эдийн засгийн дампуурал, улс төрийн хямралын гол алдаа нь бол бодлоготой төрийн бодлого байхгүй холбоотой. Төрийн бодлого төрийн гүйцэтгэх ёстой функцүүд ажиллагааг болсонтой холбоотой. За нэгдүгээр хяналтын механизм. Төр хяналтгүй болсон байна. Хяналтгүй болсон байна. Тий. Төр гэдэг чинь өөрөө юу гэхээр хуулийн дарга бол байх хэрэгтэй. Олон нийтийн эрх ашигыг хамгаалсан хуулийн дарга бол байх хэрэгтэй. Гэтэл одоо ардчлал нэрийн дор энэ хуулийг завхруулж штэ. Завхруулсан маш олон За энэ маш чухал асуудал нэгдүгээр тий. За энэ онц тавигдаад ямар онц тавих гэхээр за энэ олон жилийн туршид хяналтгүй байсны улмаас хяналтыг хэрэгжүүлэх ёстой байсан хууль хяналтын байгууллагууд үүргээ биелүүлэхгүй, үүргээ санаатай болон санамсаргууд санаатайгаар ихэнх тохиолдол байна. Санаатайгаар үүргээ биелүүлэхгүй төрийн хулгайч одоо өөрчлөлттэй хуульдаж өгсөн хуульдахын мафийн зам руу орсноос болж ийм нөхцөл байдал үүсэрнэ. Эдийн засгийн хувьд дампуурал улс төрийн том гүн гүнзгий хямрал юм. Тэгээ энийг одоо бол хүмүүхэн ярьж байна л да. За энийг болохгүй бүдгүй байгааг нь бол бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ офшорын асуудал гэдэг жишээлбэл 17 тэрбум 17-оос 100 тэрбум доллар офшорт байх магадaltaй. Тэгээ энийг ингээд сонсоод хүмүүс хөөх яаж тийм их мөнгө үйдгийг тийм байх боломжгүй гэх юм ярьж байгаа. За 2016 оны 5 сарын 9-нд олон улсын 90 сурвалжлах сэтгүүлчдийн консорциумаас 11.5 сая мэдээлэл дэлхийн нийтээр цацсан шүү дээ. За энд манай Монголын 49 иргэдийн нэр дурдгдсан. За үүнээс ингээд давхацсан доог нь хасаад 29 хүний тодорхой өг нэртэйгээ баримтууд байна. За энэ офшор дансанд ямар мөнгө вэ гэхээр нэгдүгürt байгалийн биелгийн мөнгө байна. Тий. За энэ жишээ нь хэдэн оноос эхэлсэн гэхээр 90 оноос эхэлсэн. Эрдэнэт үйлдвэрийн одоо жишээл засгийн баяжмал, алт мөнгө, их мэт эдгэр баялагын дундаас зуршуулсан мөнгийг офшорт хийж эхэлсэн байна. Одоо татваргүй бүсэд шүү дээ тийм үү? Тий. За офшор бүс гэж юу гэлж байгаа нөхөр татвар болон нууцлалын онцгой зохицуулалт бүхий бүсийг офшор бүс гэж байна. Тий. Дэлхийн нийтээр ерөнхийдөө офшор бүсүүд байна. Тий. Нэг нийтдээ 60-аад бүс байна. Сая монголчууд засгийн газраас бол офшор бүс гэж офшор бүсийн жагсаалтыг гаргалаа л да. Тий. Гэтэл дэлхийн нийтээр тогтооцсон байгаа бүсийг монголчууд дахин тодруулах шаардлагагүй. За энийг тодруулж гаргаж ирж байгаа нь өөрсдийнх нь одоо энэ манай засгийн газар хуулийн хэлтийн байгууллагууд захиалгаар ажиллаж байгаа нэг тод илэрлээ. Тэгээ нэгэнтээ жишээлбэл аяг гэдэг асуудлыг тодорхойлцсон байна шүү дээ. Ийм байна гэх. Гэтэл энийг дахин тодруулах ямар ч шаардлага байхгүй. Тэр офшор бүсийг дахин гаргаж одоо жишээлбэл Сингапурыг хассан байна. Тэгэхээр Сингапурт харин энийг бид нар бол сайн юм болж байгаа гэж харж байгаа. Яагтвэл тэд нар өөрсдийн захиалга аваад Сингапурыг жишээлбэл офшор бүсийн жагсаалтаас хасж байгаа нь өөрсдийнх нь мөнгө тэнд байгаа л гэсэн үг байхгүй. Сингапурт байна. Тийм. Жишээ нь. Сингапур мөнгө гадагш нь гаргадаг юм байна. Өөрөө хэрэглэдэг юм байна. Тий офшор бүс бид нар офшорын талын асуудлууд ингээд нэлээд судалгаатай гаргаж ирж байна л да. За Өмнөд Солонгос, Гонконг, Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, Англи гэх мэт орнуудын туршлагыг судалж байна. За OECD гэдэг буюу олон улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага гэж байдаг. Түүний дэргэд бол 2000 оноос хойш хэрэгжиж байгаа төслүүд байна. За нэг төсөл нь бол Global Forum буюу олон улсын форумд 144 орн нэгдсэн ийм том төсөл байна. Энэ ямар төсөл вэ гэхээр мэдээллийг хүсэлтийн дагуу гаргаж өгөх төсөл. Энэ офшор бүсд байгаа мэдээллийг, офшорын мэдээллийг хүсэлтийн дагуу гаргаж өгөх юм төсөл байна. За жилд ердөө 15,300 евро төлөөд энэ байгууллагад хэлсэх боломжтой. За 2012 2014 онд манай санал тавьсан байдаг. Илсэж гэж.
манайх хэлсээгөө. Сая бид нар одоо бүх хэлсэх бүх бичиг баримтуудыг боловсруулаад одоо 2 удаа өглөө тий хамгийн сүүлд ерөнхийлөгчийн намын газарт өглөө. Ерөнхийлөгчийн намын газараас сангийн яамд өгсөн байсан. Тий одоо тэгээ элсгүй одоо ингээл сунжруулал хойшлуулаад. За энэ элсчих юм бол даваа тал үүсгэх. Элсэх юм бол ерөөсө офшор мэдээллийг хүсэлт гаргаад шууд авах боломжтой. Эний ч одоо юуг нь хүлээдэг юм бол элсэх байлаа. Тий ерөнхийдөө манай төр өөрсдөө офшорчдын гарт байна. Хууль хяналтын байгууллагууд офшорчдын гарт байна. За энэ 27 жил төрийн эрхийг ямар нэгэн хэлбэрээр байрлалцсан эдгээр олигархууд буюу намаар хамгаалагдсан, намаар бамбаяж хамгаалагдсан олигархууд төрийн хууль хяналтын төрийн болон хууль хяналтын бүх байгууллагуудын оройд өөрсдийн хүмүүсийг тавьсан байна. Тийм учраас сонирхол байна. Тийм учраас тийм сонирхол байхгүй. Өөрсдөө барьж өгөх сонирхол байхгүй шүү дээ. Ийм учраас бид нар хувьсгалд уриалаад байгаа. За баярлалаа. Одоо жоохон зэгслээ. За та 90-ад оноос хэллээ. Эрдэнэ төлөвлөрийн засгийн баяжмлаас олсон орлогыг нууж эхэлсэн байна. Цааш та юу болсон? За ганцхан Эрдэнэ биш. Одоо ямар баялагийг гадагш нь гаргадаг юм? За хамгийн ханасар мөнгийг олдгийн жишээлбэл. Монгол бол одоо жишээлбэл та бид мэдж байгаа. Одоогийн байдлаар 150 мянган хүн амтай, маш цөөхөн амтай. Байгалийн баялагын хувьд бол дэлхийд 8-д ордог. Асар хэмжээний баялагтай. Нэг хүнд доногдох байгалийн баялагаар бол дэлхийд хол тасархай төрүүлдэг. Одоо арабуудаас хэдэн зуун дахин баян юм улсуудтай яг нарийн дээрх юм бол. Гэтэл энэ баялагт маань одоо мэдээлэлгүй тийм хүмүүсийг мэдээлэлээр хангах үүргээ төр биелүүлээгүй явснаас хамаарат маш цөөхөн хэсэг нь хэд байцсан байна. Хэд байцсан байна. За 29-гээ хэлчлээ шүү дээ. 30 гэр бүлгээл баримжаар иймэрхүү. Энэ бол зөвхөн Панамын бичиг баримтанд дурддагсан нэрс 29 оны энэ. Гэтэл өөр бас офшор үүсүүд байна. За ерөнхийдөө бид нар хин ямар хэмжээнд байцсныг бол ерөнхийд нь багцаална. Судлаад үзэхээр бол үнэхээр ой тойнд оромгүй хэмжээгээр байцсан хүмүүс байна. За 30 гэр бүл 30 гаруй гэрбэл нийтдээ 3200 хүний нэр дээр Монголын банканд асар хэмжээний мөнгөш доллар төгрөгөөр тийм зөвхөн 3200 хүний нэр дээр байж байгаа. Монголын нийт хадгаламж 90 гаруй байж байгаа. Тий. Тэгэл бодохоор ер нь байгалийн одоо бид нар байгалийн бэлгийн хараал гэж ярьдаг шүү дээ, тий. Энэ хараал бол аль хэдийн туссан хамгийн хүчтэй туссан орн бол Монгол. Бид нар Африкийн орнуудыг ярьдаг. Африкийн орнуудад зүйрлэгээ байгаа байхгүй. Жишээлбэл оюутлогоо. Тий. Оюут толгой дээр гэхэд 2009 оны 10 сарын 27-нд баяр цогтын нэр дээр 9.3 сая доллар Швейцарын нэр бүхий банкнд орсон юм баримт байж шээ. Гэтэл энийг яах ёстой шалгах ёстой шүү дээ. Тий. Шалгаад тодруулах маш энгийн зүгээр цагдаагийн дээд сургалт төгссөн нэг мөрдөн байцаг залууг л хийх ажил. Энийг хийлэхгүй байгаа нь өөрөөсөө нөгөө босоо олигархсан тогтолцоотой шууд хамааралтай. Нам хамааралгүй бий болсон. Одоо бид нар манан гэж ярьдаг шүү дээ. За энэ бүлэглэлийн эсрэг маш хүчтэй тэмцэл өрнөж одоо бид нар бас хонглын өвдөрт гэрэл асаад байгааг одоо тийм нөхцөл бид нар яриа хийж шүү дээ. Ард түмний онц зөвлөхөр одоо их сүржин нэртэй аимшигтай сонсогдоод тэгэл хувьсгал уриалж яахэр хүмүүс бас сайн ойлгоогүй байгаа юм л да. Яагаад гэдэг асуултанд тодорхой хариулт. Яагаад хувьсгал уриалж байгаа гэдгийг бас сайн ойлгохгүй байна. Тэгэхээр та ард түмний онц зөвлөл гэдэг байгууллага одоо ер нь цаашдаа яах юм? Дахиад хувьсгал уриалаад байх юм уу? Эсвэл бодлого гаргаад төрөлсөх рүү одоо та хэллээ шүү дээ. Хүлээж авч чадваргүй төрөлсөх байна гэж. Тэгээд яах вэ ер нь цааш? За бид нар маш хэцүү одоо цөөн цаг гэж ярьдаг. Тийм маш хэцүү юм тулгымцаа асуудлууд олонтой ийм цаг үед амьдарч байна. Бидний энэ тэмцлээс бидний оролцооноос Монгол улсын жирийн иргэдийн оролцооноос бидний үр хүүхдийн Монгол улсын ирээдүйн хувь зүй шалтгаалах ийм эзэгтэй цаг мөчийн өмнө бид нар ирээд байна. Ийм учраас одоо Сүхбаатар Жанжны мань хэлсүүг байдаг. Тийм төр улсыг байгуулахад хүн бүрийн хүчин зүтгэл хэрэгтэй гэж. Ерөөсөө тийм цаг үед юм өмнө ирээд байна. За ард түмний онц зөвлөгөөд тийм их сүртэй нэрлэлтэй. Тийм ард түмэн хөдөлж эхэлж байгаа. Ард түмэн хөдөлж эхэлж байна, ард түмэн ойлгож эхэлж байна, ард түмэн сэрж эхэлж байна. Түүний нэг жишээ нь одоо би жишээ нь тий. Би яагаад энэ офшорын асуудлыг чухал байх вэ гэхээр офшорт биднэрт хамаарагдах Монголын төрд хамаарагдах төсөв төвлөрөх ёстой байсан 17 тэрбум доллар дэрийг хулгайлаад нууцсныг одоо Панамын бичиг баримт гэх мэт биднээс хамааралгүйгээр зарлагдсан энэ мэдээллийн дагуу бид нар олж авлаа штэ. Тийм учраас зөвхөн энэ офшорт нуусан 17 тэрбум долларыг оруулаад ирэхэд монголчууд гадаад төрийн дарамтгүй болно. Гадаад төрийн дарамтгүй болно. Бүтээн байгуулалтын их мөнгөтэй болно. Тийм.
Монголын ирээдүй гэгээтэй бид нар ажилтаа орлоготой болох боломжууд нээгдэнэ. Уурлуу ухахгүйгээр зарим орон руу залуучууд ажил хийж явхааргүй тийм үү? Тийм. Одоо бид нар залуучуудаа одоо ийм амьдралын эрхэнд одоо ингэж гадаадад боолын хөдөлмөр эрхлэх хэмжээнд хүртэл төлөвлөж шин. Хүмүүсийг зөвхөн боолын хөдөлмөр эрхлэх зогсохгүй. Бас ерөнхийдөө нийт одоо арчаа халттлан тийм ийм тогтолцоо бий болгол. Тогтолцоог бид нар яг хувьсгал гэдэг яриад байна гэхээр хувьсгал гэж юу гэлж байгаа гэхээр буу шийдэн бариад мод чулуу бариад төрийн ордонд руу дайрахыг хэлэхгүй. Хувьсгал гэдэг бол тогтолцоог өөрчлөлт гэдэг. Тогтолцооны өөрчлөлт. Оюун санааны өөрчлөлт гэж. Тийм учраас бид нарын нэгдүгээр хувьсгал үзэл санааны хувьсгал. Нэгдүгээрт үзэл санааны хувьсгал, хоёрдугаарт шударга ёсны хувьсгал, гуравдугаарт эдийн засгийн буюу бүтээн байгуулалтын хувьсгал. Аж үйлдвэрчлэлийн хувьсгал дотроо тийм. Яг үзэл санааны хувьсгал гэхээр бид нар юуны төлөө яах гэж тэмцэж байгааг ойлгох хэрэгтэй. Үзэл санааны сэтгэлгээний тийм ээ хандлагын өөрчлөлт. Энэ өөрчлөлтүүд маш шинжил явагдчихж бид нар дараагийн шат руу орно. Төрөө зөвөрлөх, төрөө шударга хэрэг дээр тийм ээ шударга жирийн хэрэг дээр бүрдүүлэх тэр нөхцөл байдал үүснэ. За төрд бид нар төр зөв бодлого явуулах хэмжээний эрдэмтэн судлаачид жинхэнэ бодит баялаг бүтээгчид очисон цагт бид нар яаж чадах вэ? Эдийн засгийн хувьсгалаа хийж чадна. Энэ үйлдвэрлэгчд маань өөрөө өөрсдийнхөө одоо төсөв төлөрсөн тэр мөнгийг өөрөө өөрсдийнхөө төлөө зарцуулах бодит боломжууд одоо жишээлбэл ярил тавилаа. За яг байгалийн баялагаас мөнгийг гаргаж ийн гэж гарах хэлбэрүүд нь одоо за одоо юу гэдэг тендер. Концесс. Одоо эрх мэдэл албан тушаал оруулсан хэлбэрээр гаргах уу тэр мөнгийг яаж арга замыг хамгийн нэгдүгээр энэ офшор мөнгийг бүрдүүлж байгаа гол их усвал байгалийн байлаг. Байгалийн байлаг юм. Тийм л дээ байгалийн байлаг юм. Жишээлбэл энийг яаж одоо тэр баялагаас мөнгө өсгөж ирнэ гэдэг. Тийм энэ схемтэй тодорхой схемүүд байна. За жишээлбэл манай эрдэнтийн үйлдвэрийн мөнгөний мөнгө бол Монголд орж ирдэггүй. Энийг тодорхой хэсэг хүмүүс хувааж авдаг. Алтны мөнгө ч юм уу ялгаа байхгүй. Бажимлаа ачаа зэсээр тооцоо яшдаг одоо тэр алт мөнгө. Зэсийн бажимлын мөнгийг бас тэндээс нь одоо бид нар цавчаа гэж ярьдаг шүү дээ тий. Тодорхой хэмжээнд Монгол руу ч орж ирэхгүй. Шууд тэнцээ Швейцарын банканд жишээлбэл дэлхийний $100-оор заргаж байгаа юмыг $50-оор Монголд тооцож оруулаад үлдсэн 50 тийшээ офшор руу орж байгаа чинь тийм байгаа шүү дээ. За бодит тоонууд ч бий. Тэгээ офшорын зүгээр яг эрдэнтийг бол одоо үе үеийн засгийн газар бол маш өндөр анхаардаг. Тэгээд улс төрчдийн нөлөө их ордог ийм үйлдвэр аргагүй л тэгэл ашигтай л байдаг юм байна тийм улс төрчтэй. Тий. Эрдэнтийн хувьд бол маш онцгой объект. 90 оноос хойш нь ерөөсөө энэ улс төр рүү орсон эрх мэдэлтнүүдийн одоо дайцсан голцог маш олон аллагууд энэ эрдэнэт үйлдвэртэй холбоотой. Жишээлбэл зориг агсны аллага, наран цацралтын аллага гэх мэтийн үүнийг тойрсон маш олон одоо улс төрийн гэмтэрхүүд байна шүү дээ. Тийм. За ерөнхийдөө за бид бүхэн би хэлсэн түрүү эрдэнтийн энэ сүүлд явагдсан хувьчлал өмнө нь 51% болон барьцаалсан асуудлууд бол бодит баримттай. Энэ бол маш ноцтой. Төрийн эсрэг онцгой гэмтэрхүүд. Үүнийг шийдэхгүйгээр Монголын төр цааш явах боломжгүй. Ер нь төргүй байл гэсэн үг. Энэ одоо бараг л улс төр дагсан хайтаг байна шүү дээ. Маш. Ерөөсөө энэ бол том ерөнхийдөө Монголыг бүрэн хэмжээгээр эдийн засгийн хувьд одоо юм одоо амтай тийм ээ ингэж тижээж авч явж байгаа үйлдвэр шүү дээ. Манайх бол одоо бусдын түүхийд нийлүүлэгч орон байж байгаа шүү дээ. Бид нар бол зэсийн бажимлал гаргаж байна. Бага хэмжээний нүүрс гаргаж байна. Тэгэл болоо шүү дээ. Тэгээд зэсэн дээр алт мөнгө ялгаж тооцож хийж чадахгүй. Хийж чадахгүй. Тэр мөнгө бол зүгээр юуны эрх мэдэлтнүүдийн гарт орж байна. Тэгээд тэр мөнгө л одоо офшорд гарч байгаа мөнгөний нэг хэсэг байна шүү дээ. За тэгээд дээр нь авто замын сүлжээ байна. Одоо авто замын чанарын асуудал зүгээр энэ гадны орнууд ч гэсэн бас тодорхой хувийн хяналтан зарцуулдаг гэсэн энэ дээр та нэг баримт хэлэхгүй. Тийм. За Германы хувьд бол жишээлбэл бүх төсөл дээр тодорхой хувийг хяналтанд 30 хүртэлх хувийг хяналт аудитын шалгалтанд зарцуул төсвөлдөг. Тийм. Жишээлбэл Германы хувьд бол 30 хүртэлх хувьд бол их өндөр тоолдог. Тийм. 100 төгрөгийн 30 төгрөгийн энэ бол хамгийн дээдлийн хэмжээ. Зам барихгүй мөртөө хянжээд. Тийм. Хянжаад. Энэ хэмжээний хяналт байгаа учраас жишээлбэл 70% нь бол яг цэвэр бодит ажил дээр очих нь шүү дээ. Жишээлбэл зам гэж бодоход тэр зам дээр 70% шингэн нэр. Гэтэл манад эсрэг ургуу амаралтай. Нэг 20-30% зам дээр очих гэж байгаа.
Яг тэгвэл жишээлбэл тендерийн асуудал. Тендерийн асуудлыг ингээл аваад үз. Урьдчилгаа заавал 10% авилга өгнө, хахуул өгнө. Хахуул өгчөөс тэр тендерт орно. Тэр хахуулыг юу зүгээр тендерт одоо бага үн хэлээд бодит үн хэлээд ороход боломжгүй. Зүгээр жүжигчлсэн тоглолтод оролцоод тэмэн дээр ямааны гарц гэдэг шиг одоо тодорхой хэмжээгээр хохирол тэгээд дуусчих. Энэ бол одоо бүр авилгацсан тогтолцоо боллоо шүү дээ. Тэр 10% өгөн дараад нь дахиад нийтдээ маш их хэмжээний авилгын зардал 70 хүртэлх хувийн тий 70-80% хүртэлх зардал гараад тэгэл эцэст нөгөө зам дээр нь 20-30% нь алдчих. Тэгэхээр л одоо Германы зам, Монголын зам хоёрын чанарын ялгаа тэнд л байна. Чанарын ялгаа тэнд тий хяналт байхгүй учраас тийм биш үү. Дэлхийн нийтээр хяналтыг яаж хийж яах вэ? Бас ерөнхийдөө зүгээр жирийн иргэдийн л оролцоотой байдаг. Жирийн иргэдийн мэдээлэл дээр суурилж идэг. Сингапурт гэхэд жишээлбэл орлогоосоо давсан зарлагтай хэрэглээтэй хүн байх. Энэ хүн бираараа явж унах хэмжээний боломжгүй гэж үзэж хөршин тэр хүний тухай мэдээлэл өгч болно. Орлогоороо тий орлогоосоо давсан зарлагтай тий хэрэглээтэй хүн биш жишээ нь тий. Германч ялгаа байхгүй. Энэ хүн ингэж гинт хит байжлаа гэдэг асуудлыг мэдээлэх. Энэ бол зүгээр тийм одоо манайх нийлдгээр матас биш. Энэ бол шударга нийгмийн орчин тогтнол. Шударга осны хөсөмжлөл бөгөөд иргэдийн оролцоо. Иргэдийн. Тэгээ бид нэр бас яриад байгаа нэг ард түмний хэн шалах хороо байгуулах хэрэгтэй гэдэг. Тийм. Бид 90-ад оноос хойш Монголын төрд байсан 1-р төлөвлөх, 2-р хянах, 3-р соёнгийг гэрүүлэх, 4-р баялаг бүтээх үеийн үйлдвэрийн асуудал тийм. Гэх мэтийн том хөнгөцүүдийг устгаснаас болж Монгол одоо ийм дампуурлын байдалд байгаа. Тийм. За эрх мэдэл бүхий маш том одоо ийм улс төрийн бүлэглэл гэж их сүүлийн үед ярьсан. Тэгээ энэ бүлэглэл задарч ээж одоо энэ улс орны төр гэдэг юм бол үндсэн одоо утгаараа бий болно гэж бас зарим хэвлэлээр бичээд байгаа. Тэгээ яг одоо өнөөдөр та бүхэн ярилцж байгаа цаг үе бол шин засгийн газар байгуулагдах гэж байгаа үедээ давхцчихжээ. Тэгэхээр энэ одоо хөрөлсгийн тэргүүлсэн засгийн газар хэр зэрэг энэ таны ярьж байгаа энэ шударгасны хөсөмжлийн төлөө ажиллаж чадах бол таны одоо итгэл үнэмшил юу вэ? Тий. За бид нар хувьсгалд уриалж байгаа. Хувьсгалд уриалж нэг тогтолцооны өөрчлөлтийг хүсэмжилж байгаа. Ард иргэд нийтээрээ Монголын ард түмс хэрж байгаа, ойлгож байна. Бүх юм буруу, бүх салбарууд болохгүй гэдэггүй гэдгийг бүгд мэдж байгаа. Энэ талаар ярил урт яриа болно. Тийм учраас зөвхөн бодлого гарах хэрэгтэй. Тийм. За энэ шин засгийн газар хэрвээ энэ офшор авилгатай холбоотой нэр нь холбогдсон хүмүүсийг энэ тийм этгээдүүдийг засгийн газарт оруулах юм бол бид нар тэмцэнэ. Эсрэг үзнэ. Тэ. Яг гэвэл жишээлбэл ерөнхий сайд хөрөлсөх маань зарласан шүү дээ. Авилгын эсрэг одоо амь хайрлахгүй тэмцэнэ гэж. Үүнийг бол бид нар ам ажлын зөөр өгж шуударна. Тэ. Маш сайхан ярьдаг, маш сайхан амладаг ийм улс төрчдийн улс төрчдийг олноор нь үзлээ шүү дээ. Одоо бас үргэлжлэн болох вэ? Үргэлжлэн болох вэ гэж. Тийм. Үргэлжлэн болохгүйгийн баталгаа бол энэ томилгоонууд байх шүү дээ. Тэгээ өнөөдөр бид нар Монголын ард түмэл нүд залгалгүй ширдэж штэ энэ томилгоо юу болох нь яах нь тийм бид нар бас хүлээцтэй хүмүүс харж занж байна. Гэхдээ тодорхой хэмжээгээр бид нар сануулгуудаа явуулсан шаардлагуудаа өргүүлсэн байгаа. Тийм. Офшор авилгатай нэр холбогдсон этгээдүүдийг засгийн газарт хэрхэвч оруулж болохгүй гэдэг тийм шаардлага тавьж байгаа. Одоо яг тодорхой болсон нэрүүдээс тань тийм юу харагдаж байна уу? Тийм. Жишээлбэл тийм. Офшортой холбоотой сүү батвалтай холбоотой дээд цогтбаатар гэж хүн байж дээ гişүү. Улсын их хурлын гişүү. Сүү батвал Цогтбаатар, Хилийн Монголын, Бэд Илгэр сайхан тий гэх мэтийн хүмүүс байна шүү дээ. Улсын их хурл офшортой нэр нь холбогдсон. Энэ хүмүүст бид нар тулгын шаардах бичиг хүртэл өгсөн. Үл ойшоодог. Ягаад үл ойшоож байгаа гэвэл авилгатай тэмцэх газарт буюу гүйцэтгэх ажиллагаа тусгай субъект танил тавих асуудлыг улсын их хурлын тусгай хяналтын дэд хороо хариуцдаг. Энэ тусгай хяналтын дэд хорооны дарга нь сүү батвалд байна. Улсын их хурлын гишүүн Сүхбаатарын батвалд. Яаж одоо жишээлбэл энэ хууль хүчний байгууллагуудад өөрсдийн хүмүүсээ өөрсдийн тавиулуудаа тавьж тэдгээрээр дамжуулан хуулийн хяналтаас бултаж чаддгийн жишээ бол жишээ нь сүү батвал. Тийм. Энэ Цогтбаатар. Эдгээр хүмүүс батлах хэрэгтэй ард түмэндээ. Хэрвээ үнэхээр тэр офшор дансгүй үнэхээр тэр булгай луурт холбогдоогүй юм бол тэрийг батлах хэрэгтэй. Баталж чадахгүй бол бид бүхэн энэ бүхнийг хуулийн дагуу зөв шийдвэрлэл тэмцээр байх болно. За тийм. За би яг энэ асуудал дээр бас хэлээ. Тэрэнд 85 тонн алт гаргачаад 30 сая долларын 30 сая төгрөгийн татвар төлсөн гэдэг асуудал яг бодит баримтчтай. Хүмүүсийн эсрэг одоо ингээд өөрсдийнхээ хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж
ард түмний тархийг угаадаг. Юу ярьж байгаа юм бид нар ингэсэн тэгсэн тэдэн тэрбумын татвар төлсөн. Яг энэ бол Монголын ард түмнийг яаж залилж луурдгийн тод шүү дээ. Бүр нотлохотой баталгаатай 85 тонн буюу 85,000 кг алт олборлчоод монголчуудын бид нарын баялагийг те Монголын ард түмний баялагийг цөлмчөөд 300 г алтны татвар төлж шүү дээ. Энэ шударгаас уу. Тэгээ энэ бүхний л эсрэг бид нар тэмцээд байгаа. Жишээлбэл сая хармагтай ордын асуудал гарч байна. Улсын төсвийн өрөнгөөр нөөцөн тогтогдсон ийм ордыг маш цөөхөн хэмжээний энэ бүр дархлагдсан улгаачууд, төрийн улгаачууд ингэж л өөртөө авахыг бид нар зөвшөөрөхгүй. Яг одоохондоо ялж байгаа юм шиг харагдаж болно. Тийм энэ явдал удахгүй тесрэн бид нар хувьсгал хийх болно. Тэгээ бид гэдэг нь Монголын ард түмэн. Зөвхөн бид биш. Натоцын нэг хэсэг бүлэг хүмүүс биш. Бид нар бол зөвхөн энэ санааг ингэж олон түмэнд хурдталчилж үн зөв мэдээллийг ард түмэнд хүргэх, соён гэгэрүүлэх энэ үргийг төрийн үргийг л биелүүлж байгаа хүмүүс. Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс энэ офшортой холбоотой бас их одоо тангараг урд ажил орсон дараа явуулсан. Тэгээ одоо офшорчдыг хугацаанд мөнгө оруулж ирээч гэдэг уриалга гаргасан. Энэ нэг л үр дүнгүй болоо явчлаа. Энэ юу цааш яаж үргэлжлэх бол юу гэж бодож байна та? За нийт ард түмнээс сонгогдсон ерөнхийлөгч маань энэ 60 тэрбумын асуудал офшорын асуудлыг онцгойлон үзэж байгаа. Үзнэ гэдгээ зарласан энэ талаар ч гэсэн тодорхой хэмжээнд анхаарч ажиллаж байна. Одоохондоо яг бодит үрдэн гарсан гэхэд хэцүү. Ягаад бодит үрдэн гарахгүй байна гэхээр нэг талаар энэ хууль хүчний байгууллагууд, хууль хяналтын байгууллагууд өөрсдийн хуулийн дагуу олгогдсон эрх үүргээ хэрэгжүүлэх байна. Жишээлбэл авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, улсын дээдшүүх, улсын ерөнхий прокурорын газар гэх мэт. Тэгээ бид нар маш олон одоо шаардах бичиг шаардлагуудыг хөргүүлж байна. Эдгээрт бол хариу өгдөг. Таг намд хардаг ийм аргатай. Бидний хараа бол. Гэхдээ хэзээ нэгэн цагт бид нар энэ төрийн хяналт хэрэгжих эхлэх үед энэ асуудлуудыг бүгдийг дахин цогж гаргаж тавих болно. Энэ эдгээр хариуцлага тооцох хэрэгтэй. Авилгатай тэмцэх газар ийм бодиттой, нотлоготой ийм хэрэгүүд дээр эрүүгийн хэрэг үүсгэж мөрдөн байцах ажиллагаа явуулах ёстой ийм хэрэгүүдийг эсвэл дээр хазаалж байгаа бол энэ авилгатай тэмцэх газрын удирдлага хариуцлага үлээх ёстой. Хуулийн дагуу. Эсвэл гэдэг чинь авилгын нэг хэлбэр шүү дээ. Тий. Одоо маш тодорхой биднээс үл хамаарсан нотлохоо баримттай хэрэгүүд байна шүү дээ. За энийг бол бид нар олон дахин хэлж ярьж байгаа. Гэхдээ одоохондоо хүчгүдж байгаа юм шиг харагдаж магадгүй. Олон том ойлгож байгаа. За ойлгож байгаа. За баярлалаа. Ямар ч бас яриад эхлэх бол чухал юм тийм үү? Ярина гэдэг бол одоо хийх эхэлнэ шүү дээ. Тий. Тийм учраас бид нар үзэл санааны хувьсгал гэж байгаа. Хүмүүс ойлгож иж, мэдж иж, мэдээлэл авч иж энэ болохгүй байгаа юмны эсрэг тэмцэн шүү дээ. Тэгэхгүй зүгээр тийм хин нэг хүмүүсийн дуудснаар тэмцээд тийм ээ. Хин нэг хүмүүсийн зүгээр нэг яриг сонсоод тэмцэнэ гэдэг бол энэ бол үзэл санааны тэмцэл биш. Жишээлбэл та сая хэд хэдэн нэр хэллээ шүү дээ. Одоо энэ бол ухааны гүтгэн доромжсэн ч юм уу үйл нэгэ хүнийг одоо тодорхой хэмжээгээр гүтгсэн асуудалтай холбогдохгүй энэ дээр би эрх зүйч хүн тийм хэлдэг одоо бид нарыг одоо яг тагнах янз бүрийн асуудлууд гардаг. Тийм яг энэ яг нэг сүржигж байгаа юм биш. Ерөнхийдөө тэгч ёстой байх зарим нэг. Гэтэл зүгээр хувийн ашиг сонирхлоо хамгаалахын үүднээс тиймэрхүү үйлдэлүүд гаргаж байгаа, гаргахыг оролж байгаа ийм хүмүүстэй бид нар баталгаатай нотлохотой юм аа ярина. Бид нартай тэмцэн тий. Баримтайгаа учраас баримттай учраас яаж та. Баримтгүй тийм хүн гүтгэж ярих юм бол би хуулийн сургалт өгсөн хэрэг байхгүй л та. За баярлалаа. Ингээ бид тэр ярилцах цаг ерөнхийдөө өндөрлөлт тийшээ хандж байна. Төгсгөлд нь та одоо энэ хэллээ шүү дээ. Оюун санааны болон одоо сэтгэлгээний хувьсгал юм а гэж. Тий. Энд жоохон цаг хугацаа орхол байх та тийм ээ. Тий. За ерөнхийдөө энэ хувьсгалуудыг бол яг 1 2 3 гэж дараалж байгаа шүү дээ. Тий. Эдийн засгийн хувьсгал бол бас яг одоо хийгдэж тавьчих хэрэгтэй. Төрийн бодлогын хүрээнд энэ эдийн засгийн зөв алхмуудаа хийхэд энэ одоо зүгээр төрөө цэвэрлэг асуудал зэрэгцэл явж байгаа асуудал байхгүй. За Монголын үндэсний үйлдвэрлэгчид бол бас юм хийж шít. Тий. Энэ автобус хүртэл хийж байна тийм ээ. Гэтэл энэ автобусыг хүртэл авахгүй шít. Одоо энэ Эрдэнэ төлөвлөрийн жишээ. Би энэ үзүүлэх гээд аваад ирсэн. За жишээлбэл монголчууд 86,900 доллараар ингэ санал болгоо ийм автобус санал болгож яхад Эрдэнэ төлөвлөр тийм 149,500 доллараар
Солонгосоос ийм автобус авч явах жишээ. Монголоос өөр орнууд бол дотоодын үйлдвэрлэгчтэй хамгаалт, дотоодын зах зээлийн хамгаалт, үндэсний үйлдвэрлэгчтэй дэмждэг. Өмнөд Солонгос. Ерөөсөө дээр чинь Өмнөд Солонгос 3 корпорац шүү дээ. Samsung, Hyundai, Kia тийм ээ. Одоо бол олон болж байна. Энэ бол Солонгосын өмнөд Солонгосын ард иргэдийн аж амьдрал, ад жаргалтай амгалан тайван амьдралыг бүрдүүлж байгаа эдийн засгийн их үндэс учраас төр засаг нь дэмжиж шít бодлогоор дэмждэг. Гэтэл манад жишээлбэл энэ 86 мянган доллараар зарж байгаа санал болгож байгаа хүмүүс нь хахуул өгөхгүй учраас энд солонгосууд хахуул өгч байгаа учраас эднэрийг авчиж шít. Нөгөө л 10%, нөгөө л 20%, нөгөө л 30% энэтэй холбоотой. Тийм гайлд ажилд орох, татврын байгууллагад ажилд орох, тийм ээ. Тагнуул цагдаа бүх газарт ажилд орох бүгд тарифтай болсон. Энийг бүгдээрээ мэдж шít бид нар. Сая 60 тэрбум хэрэг гэдэг дуулын тэрэг бол энэ хэн хэдэн төгрөг авсныг ч бид нар мэдж шít. Хэн ягаад огцруу гэдгийг ч мэдж байна. Ягаад гэвэл энэ цөөхөн хуамтай улс оронд бол мөлхөө PR юу? Тийм бид нар мэдээлэл амд амьдсан тийм үнэн мэдээллүүд бид нар авч ирсэн. Зарим нь яг хурдлаа явж болно. Ихэнх нь бол үнэн биш тийм. Энэ аж үйлдвэрчлэлтийн бодлогын хувьд бол ерөнхийдөө бодит баялаг бүтээж байгаа энэ үйлдвэрлэгчтэй дэмжихгүйгээр эдийн засгаа сэргийх ямар ч боломжгүй. Тийм. Энэ бодлого одоо энэ засгийн газар бол аж үйлдвэр яам байгуулах хэрэгтэй. Тэгжээж Монгол улсын эдийн засаг сэргийнэ. За яг мэдээж би түрүүлсэн ингээд авилгатай тэмцэх офшор, авилгатай тэмцэх тэмцэл эдгээр тэмцлүүд зүгээр зэрэгцээ хэлбэрээр хийгдэж явах хэрэгтэй. Нэг өргөс авсантай адилхан алга болохгүй. Тийм байна. Гэхдээ би бас бид нар ярианы түрүүнд дунд орсон шүү дээ. Монголчууд бүгдийг үйлдвэрлэж чадахгүй, тэртээ хятадын зах зээлд өрсөж чадахгүй гэдэг утгаар Монголд үйлдвэрлэхийг бол хүмүүс бараг хэрэггүй гэдээ ойлгоцсон шүү дээ. Энэ бол таны бодлоор уншмаар байна. Энэ тийм ерөнхийдөө би түрүүнд дурдсан. Бүх зүйл судалгаатай, нотлохойтой байж явагдана. Одоо мэдлэгийн эдийн засаг гэж ярьдаг. Хүн төрөлхтний хөгжил гэж юу гэхээр мэдлэгийн хөгжлийг л хэлж байгаа. Энэ Гэглийн хэлсэн үг. Тийм. Бид нар бас би нэг үгийг дурдъя. Энэ би төрөөс юу авах вэ гэж бодохын оронд би төрдөө улстай юу өгч чадах вэ гэж бод гэж Кеннедигийн хэлсэн үг гэдэг. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джон Кеннеди. Яг энэ зарчмаар ажилдаг тэр төрийн түшээд ард иргэд олноор бий болох тэр үед л Монгол босно. Монгол ялна. Тэгээ энэ бол бидний одоо үйл ажиллагааны үндсэн зарчим байх хэрэгтэй. Авилгатай тэмцлийн хувьд бол одоо Путин ерөнхийлөгчийн хэлсэн сайхан үг гэдэг шүү дээ. Авилгатай тэмцэл бол нэг удаагийн кампанит ажил биш ээ. Энэ бол урт удаан хугацааны улс төрийн бодлого юм гэж. Тийм. Бид нар бол Оросын одоо энэ офшор авилгачдын эсрэг хийж байгаа энэ үйл ажиллагааны схемийг судалсан. Тодорхой хэмжээгээр бид нар санал болгосон. Ерөнхийлөгчд бид нар улсын их хурлыг тарааж онц байдал тогтоох тухай хуулийн үндслүүдийг хөрвүүлсэн. Их мэтэр бид нар зүгээр тэмцлийн байгууллагаас тэмцээгээ ширээ шаагаад байдаг байгууллага, огцор гэдэг байгууллагаас судалгааны бодлогын байгууллага болж байгаа. Өөрөөр хэлбэл хос морьтой явна гэсэн үг. Тий. Төрийн ажилд гэсэн ингэж явах хэрэгтэй. Шинжлэх ухааны тодорхой баримт нотлогоо судалгаан дээр суурилсан тийм эдийн засгийг хөгжүүлэх хэрэгтэй. Дэлхийн нийтийн чиг хандлага гэсэн тийм болж шүү дээ. Одоо аж үйлдвэрчлэлтийн 4-р хувьсгал цахим дижитал хувьсгал буюу энэ смарт үйлдвэрүүд байгуулагдаж байна. Энэ нэг талаар сөрөг хандлагатай боловч ерөнхийдөө дэлхийн нийтийн хөгжил тэр зөврүүл явж байна. За баярлалаа. Тийм. Тэгэхээр хамгийн гол нь бид нар аж үйлдвэр эдийн засгаа сэргээхгүйгээр зөвхөн улс төрийн тэмцэл хийгээд ойлгохтой амжилт олохгүй. Ард түмний аж амьдралаа дээшлүүлэх баялаг үүтэх энэ үйлдвэрлэгчид үйлдвэрлэлээ дэмжиж Монгол улс сэргэн, Монголын эдийн засаг сэргэж хөгжинэ. Бид нар сэргэн мандлынхаа зам руу орно. 90 он хүртэл Монгол улс сэргэн мандчихсан. Тэгээ та бүхэн мэднэ бид нар бүгдээрээ боловсралтай тэр үед юм үзсэн. Одоо бид нар энэ сэтгэл зүрхэнд байгаа энэ их орон үзэл тэр үед төлөвсөн. Тий. Тухайн нийгмийг янз бүрээр шүүмжлэх нь хамаагүй. Тухайн нийгэм бол энэ бол бурхны орн биш. Хүний нийгэм учраас өөрийн гэсэн алдаа дутагдaltaй ололт амжилтуудтай байсан. Скандинав загвар бол Монгол, Норвегийн загвар, тийм ээ, Израилийн загвар, эдгээр Өмнөд Солонгосын загвар, эдгээрээс бидэнд хэрэгтэй зүйлээ одоо хулбарлаж авах хэрэгтэй. Тийм энэ хүнийг дүүрэж ийн гэсэн үг биш. Уламжлал дээрээ суурилсан шинжилгүүд хийгдэх хэрэгтэй. Хүн төрөлхтний бий болгосон ололт амжилтуудаас бид нар суралцж тэдний хөгжлийн тоосон дарагдсан хөгийн амьтад болохгүй. Орчин цагийн 21-р зууны сэргэн мандсан Монголыг 3 жилийн дотор бий болох боломжтой. Тий.
Үйлдвэрчлэлийн талаар л асуултаар төгсгий гэж бодож байна. Та бол улс санаа хавьсгалж яриалаа маш зөв, маш чухал юм байна гэхдээ үйлдвэрчлэлтийг одоо бид нар энэ том зах зээлтэй өрсөлдөөд үйлдвэрлэгч болж чадах уу гэдэг асуулт хүмүүс эргэлзэж байна. Тий. Яг энэ асуудал дээр бидэнд бас бодлогууд бий л дээ. Тий. Жишээлбэл товч шилбэгч гэдэг юм уу те жижиг сажиг тэр хүмүүсийн бүтээж байгаа юмыг бид нар дөрөж хийх албагүй. Өөрсдөө тий. Энийг бол зүгээр худалдаад авчих боломжтой. Гэтэл зүгээр IT технологи IT дээр суурилсан бид дөнгөж хэллээ одоо дижитал хувьсгал буюу энэ смарт үйлдвэрүүд бий болж байна шүү дээ. Монголчуудын IQ маш өндөр. Оюуны потенциал асар их учраас биднэрт хамгийн тохиромжтой энэ үйлдвэрлэлийн салбар бол IT дээр суурилсан. Тий. Мэдээллийн технологи дээр суурилсан энэ үйлдвэрүүд байх хэрэгтэй. За би нэг жишээ хэлье. Энэ Израилийн асуудлыг судалдаг залуутай ярилцж байхад тэр залуу одоо бид нар IT-гэр монголчуудыг мундаг гэдэг энтгэг хятадч гэсэн сайн штэ гэж жишээ ярьж байгаа. Жишээлбэл Google-д 20 гаруй монгол ажилладаг. Тэнд 100 гаруй хятадууд ажилладаг. 300 гаруй энтгэг хүн ажилладаг. Захирал нь энтгэг хүн байдэн штэ гэж. За энтгэг хятад хоёр бол тэр бүм хэдэн зуун 300 сая хүнтэй ийм орнууд. Гэтэл 3 сая 150 мянган хүнтэй Монголоос Google чинь 20 гаруй хүн ажиллаж байна. Нэг хүн олдохоор бодох юм бол бодох юм бол уучлаарай минь дөө ийм штэ гэлэхээр нэрээ тийм шүү гэж байгаа. Жишээлбэл энэ бол зөвхөн төрийн бодлогоор дэмжсэн биш зүгээр зөнгөөрөө явж байгаа хүмүүсийн л ингээд жишээг харахад ийм байна шүү. Тэгээ нэг жишээ. Ерөнхийдөө Израиль улсын энэ загвар эдийн засгийн 80% бол IT програм хангамжийн бүтээгдэхүүн эзэлж шүү. Төвөрлөх зөөвөрлөхөд хялбар ингээд зүгээр онлайн төвөрлөлт хийж шүү. Гэх маягийн энэ яг зүгээр оюун ухаан өөрсдийн уураг дээрхний өндөр боломжн дээр суурилсан, оюун ухаан дээр суурилсан мэдлэгийн эдийн засгийг бий болгож Монгол энэ бол бас монголчуудын том уурхай оюуны боломж хөгжлийн бас нэг том гарц. Мэдээж аж үйлдвэрийн салбар энэ хүнд үйлдвэрээ хөгжүүлж энэ хүнд үйлдвэрүүдэд дагсан энэ жижиг үйлдвэрүүд хөгждөг болохоос зүгээр жижиг дунд үйлдвэр тэр бол энэ бол ядаж жижиг ангийн үйлдвэр байх хэрэгтэй тийм үү? Тийм тэгэл байх. Одоо нефтийн үйлдвэр гэдгийг засгийн газрууд байгуулагдсан засгийн газар болгон 90 оноос хойш ярил. Одоо хүртэл байхгүй. Гэтэл нефт боловсруулах технологи гэдэг бол энэ нэг тийм нарийн технологи биш. Азербайджан гэхэд бол тосгон жишээлбэл МЭО-оор нэрэл гаргаж байна шүү дээ. Тосгоныхоо хэрэгцээг хангаж цааш нь зардаг гэх маягийн. Манай жишээлбэл нефтийн гэдэг ингээд 3 үйлдвэр байхад болох юм шүү дээ. Нэг боловсруулах. Тийм. Ер нь бид нарын зүгээс нэг 4 хүнд үйлдвэрийн салбар зэс ган айлуулах тийм ээ. Ингээд нефт боловсруулах тэгээд нүүрс ийм уул уурхайн 4 салбарыг л онцолдог. Бас нөгөө 4 салбар нь болохоор мэдээж хөдөө аж ахуйн салбарууд мал аж ахуй газар тариалан тэгээд дээр нь аялал жуулчлал тэгээд энэ IT технологи тэгээд дээрэс нь энэ хөнгөн үйлдвэрийн салбарууд байгаа юм л да. Энэ аж үйлдвэрийн үндэсний зөвлөгөөд энэ маш чухал энэ бодлогын байгууллага байдаг. Одоо жаргал сайхан захиралтай. За энэ газрын энэ бол одоо маш одоо Монголын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгах төстэй том бодлогод явж байна шүү дээ. Тэгээ монголчууд өөрсдөө хийж чадах, бүтээж чадах тэр үйлдвэрлэлүүдэд яаж дэмжиж хөгжүүлэх үү те гарц гаргалгаатай, бодит шийдэлтэй ийм зөвлөж байна. Бид нар бол хамтарч ажилладаг. Тийм тэр утгаараа одоо жишээ нь би энэ саяны энэ асуудлыг тавьж байна. Энэ бол энэ АТА гэдэг шалгагдж байгаа асуудал. Жишээлбэл ягаад өөрсдийнхөө үйлдвэрлэлийг дэмжиж эдгээр энэ автобусыг авч болтгүй. Тэгэхээр л нөгөө л буцаал нөгөө улс төрийн асуудал руу орж байгаа байхгүй. Тэгээ нөгөө шахааны бизнес тийм ээ. Ингээл авилгын асуудал руу орж байгаа. Тэгэхээр бид нар энэ жишээлбэл аж үйлдвэрийн үйлдвэрлэгчдэд юу гэж зөвлөж байгаа нөхөр шударга босон явдалтай битгий хэлээрэй. Тийм зарим нь бол авилгаа өгч ажил авчаал за би болж байгаа гэж суугаад байгаа байхгүй. Хэдий болтлоо ингэж байгаа бид нар. Хэдий болтлын зүгээр гарын үсгээр байждаг тийм ээ цагаан захтнуудыг давраах. Ингэж болохгүй шүү дээ. Монгол улс ингэж хөгцөөр одоо хүний хоол болоод сүүлдээ бүр спорт урлагаас өөр юмар дэлхийд нэрийг гарах боломжгүй ийм хөөрхөлтөй улс орн боллоо. Спорт урлаг хоёр нөгөө харьцангуй шударга спорт урлаг бол одоо монголчуудыг бол спортоор цэргийн албаар ингэж хүмүүс эрчүүдээ хүмүүжүүлж авахгүй бол одоо хүний үг сонсдгоо хөдөлмөр хийх чадваргүй эрчүүдээр дүрсэн юм нэг юм болголоо шүү дээ. Эннээс гарах гарц бол юу гэхээр энэ үйлдвэрлэлээ хөгжүүлэх эдийн засгийн хувьсгал хийх асуудал. Ажилтай орлоготой, үйлдвэртэй бол ажилтай тийм үстэй энэ тодорхой хэмжээний хийхин тулд одоо төр зөв ажиллах хэрэгтэй. Тийм төр зөв ажиллах хэрэгтэй. Төрийн бодлого зөв байх хэрэгтэй. Гэхдээ иргэд төрлөө хараад бас үлээж төрлөө хараад
өөрсдөө зүгээр суугаад байж болохгүй шүү дээ. Бид бүхний оролцооноос бид бүхний энэ тэмцлээс Монголын ирээдүйн хамаарна гэдгийг л хүмүүр ойлгох хэрэгтэй. Тэгжээж Монгол улс өөрчлөлт. Тэгжээж бид нар хөгжлийн зам дээр гарна. За их баярлалаа. Ярилцах зүйл өргөн байлаа. Ингээд хөтөлбөрт орсонд баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ манай хөтөлбөр өндөрлөж байна. Баяртай үзэгчдээ.